Монгол улсын шадар сайдын удирдамжийн дагуу 3 дугаар сарын 18-ны өдөр аймгийн онцгой байдлын газраас гал унтраах тактикийн сургалтыг аймгийн засаг даргын тамгын газарт зохио явууллаа. Сургалтанд онцгой байдлын газрын 6 автомашин, 42 албан хаагч, аймгийн засаг даргын тамгын газрын хилцүүд болон тус объектод үйл ажиллагаа явуулж буй байгууллагуудын 100 орчим ажилтан албан хаагчид оролцлоо. Энэ гал унтраах тактикийн сургалт маань болохоор зэрэг тухайн объектын маань галын аюулгүй байдал тэрийг нь сайжруулах талаар гол ажиллаж байгаа. Тэгэхээр зэрэг онцгой байдлын асуудал эрхэлсэн байгууллагын албан хаагч нар аймгийн тамгын газрынхан хэрхэн хоорондоо гал түмэр гарсан үед уялдаа холбоотой ажиллах уу? Гал түмрийг бага хэмжээнд нь яаж унтраах уу гэдгийг одоо манай албан хаагч нар өөрсдөө сурж мэдж авч энэ сургуулийн дадлаг үр дүн нэгээр холбогдлоо авчих. Монгол улсын засгийн газрын 339-340-р тогтоолын дагуу гамшигын үед зарлан мэдээллийн дохиогоор нэгэн зэрэг ажиллах сургалтыг энэ сарын 24-ний өдөр 16 цагт улс даяар нэгэн зэрэг зохио явуулах юм байна. Үүний өртөл болголж аймгийн хэмжээнд ашиглагдаж буй 11 ширхэг дууд тохиолын бэлтгэл бэлэн байдлыг хангах удирдлын засвар үйлчилгээг хийхээр онцгой байдлын газрын даргын удирдамжийн дагуу үзлэх шалгалтыг 3 дугаар сарын 15-16-ны өдрүүдэд 4 онцгой объектод хийсэн байна.